Нийслэлд танхимын хичээл хэзээ эхлэх нь тодорхойгүй байгаа учраас хичээлийн хоцрогдлыг арилгах төлөвлөгөө боловсруулж эхэллээ. За хотын удирдлагуудын хувьд зуны цагт давтлага өгөхөөс гадна зарим сургуулийг өрн цагт хичээллэх боломжоор хангах нь зүйтэй гэж үзжээ. За өнөөдрийн байдлаараа ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 22% нь хичээлээс хоцрогджээ. Ковидарвис коронавирустай халдварын улмаас 2020 оны 1-р сарын 27-ноос танхимын хичээлийг зогсоож 2-р сараас эхлэн телехичээл хичээл орж эхэлсэн. Нийтдээ өнгөрсөн онд 12-7 хоног л танхимын хичээл орсон байна. Сар тахлын улмаас сөрөг нөлөөлөл бий болсон салбаруудын нэгээр боловсролын салбар зүү 9-оор нэрлэгдэж байгаа юм а. За үүний нотлох нь хичээлийн хоцрогдолтой холбоотой эцэг эхчүүдийн гомдол бөгөөд өнөөдөр ч нийслэлийн боловсролын газарт хаяглан хургуйсаар байна. За тус газараас эцэг эхчүүдийн гомдлыг үндэслэж судалгаа явуулжээ. За монгол хэлэн дээр ихэд нийтдээ 31 цагийн танхимаар 22 цагийн теле цахим хэлбрээр үзээд 20 цагийн агуулгын алдагдалтай нийтдээ 27.4% ийм агуулгын алдагдалтай явж байна. За энэ гимичлэнгээр одоо 2021 оны хичээлийн жилд үндсэндээ яг одоо цахимаар үзээд танхимаар хэсэг явсан шүү дээ тийм ээ. Танхимаар үзээд теле цахим хэлбрээр яваад тэгээд энэ нийтдээ энэ бүх одоо юмнуудын дундчлаад үзэх юм бол 22.2% ийм агуулгын алдагдал үүсэж байна гэсэн үг. Энэ хичээлийн жилийн хувьд Захим хэрэглэгдэхүүнтэй холбоотойгоор хүүхдүүд 100% захим хичээлд хамрагдах боломжгүй байна. Мөн зарим тохиолдолд хичээл ойлгохгүй байх зэрэг асуудал гарч байгаа юм аа. Тиймээс хичээлийн хоцрогдлыг арилгах үүднээс тодорхой хөтөлбөрийг боловсруулах чиглэлээр нийслэлийн засгийн орлогч боловсруулын байгууллагын мэрэгчлэнүүдтэй энхүү уулзалт зохион байгууллаа. Төрөний миний ярьсан тэр өглөөний гудамж гэдээ байгаа зүйл ч гэсэн энэ одоо хичээлийн бус цагаар тэр хүүхдүүдэлж авч чадах байсан тэр олон ур чадваруудыг өглөөний цагийг ашиглаж илтч хүмүүстэй зориулж өгдөг байх гэдэг бол бас их чухал. Энэ бол зөвхөн ерхий боловсруулалтын дээр програмд байхгүй юм агуулгыг ч гэсэн энэ 2 жилийн хичээлийн ерхий одоо боловсруулалтын сургууль болон цэцэрлэгийн 2 жилийн хичээлийн цагийн алдагдлын хугацаанд юу алдсан бэ гэдгийг ч гэсэн нөхөд зарцуулж байгаа. Зөвхөн заадаг одоо хичээлийн тэр алдагдлыг одоо агуулгын алдагдлыг би бас ярихгүй байгаа гэж ойлгох хэрэгтэй. Үүнийг л бидтэй хүүхдийн хоцрогдлоос гадна багш нар дэргийг ачаалал захимаар хичээлэх үед нэмэгддэг. Тиймээс багш нар дэргийг ачааллыг бууруулах, хичээлийн хоцрогдлыг арилгах үүднээс техник хэрэгслээр хангах, хамгийн гол нь теле хичээлийг үр дүнтэй болгоход нийслэлийн боловсролын газраас төлөвлөгөө боловсруулан ажиллаж байгааг энэ үеэр мэдгдлээ.